хууль баталгаажсантай холбогдуулан авах зарим хэмжээний зарим арга хэмжээний тухай Монгол Улсын хуулийн тогтоолыг бол дэмжиж байгаа. Эрүүн хэрэг шинжилгээ тухай хууль, нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг баталсантай холбогдуулан энэ хуулийн төслийг эрүүн хэрэг шинжилгээ ажиллагааны зорилт нийцүүлэн боловсруулж 24-ний 3 сарын 15 нотод оруулж ирэх гэсэн байгаа. За яг нь 3 сарын 15 болдгоо бол 4 сарын 15 гэж хугацаа заахгүй бол энэ явахгүй. Хаврын чуулганаар ч явахгүй, тэгээд хугацаа заагаагүй юм чинь тэгээд хэдэн засгийн газар өргөн барин тэр үед явна гэдээ ингээд суучнаа. Тийм учраас энийг бол 4 сарын 15 гэдэг хугацаагаар байсан зүгөө гэж нэгдүгт бодож байгаа. Хоёрдугаарт нэг одоо ингээд бид нэг процесс заах гэдэг, амьдрал заах гэдэг юм биш л дээ. Аргаа барсандаа л их хурл тогтоол гаргачих. Нэг энэ хүрээнд судлаатай ш та нар. Ийм одоо өнгөөлт талын эрх хангаад гаж, прокурор нэг ингээд гаж, мөрдөн байцаагч нэг ингээд гаж, шүүх нэг ингээд гаж, энийг нэг эвтээхэн боловсруулаад нэг дундын эрх ашиг хамгаалаад ороод ирэж, тэгэхгүй нэг чинь хүний эрх хөлөө зөрчгөлөөд байна шүү дээ гэдэг асуудал яригдал тогтоол гарч байгаа шүү дээ. А түүнээс нэг бүгдөө нэг мэддэг хуульч нар суучаад ингээд байгаа юм биш. Тэгэд энд олон кейсүүд байж байгаа учраас эдгэр ч үзээд ингээд болохгүй байна гэдэг. Одоо жишээлбэл хууль ёсны төлөөлөгч өнгөлөгчтөнд тэр сэжигтний баримт тохиолдлоо бус чимтэй холбоотой юм мэддэггүйгээр зүгээр ингээд тэр чим мэддэгдсэн гэдэг хүнийг ашиж цагдаа орж болохгүй шүү дээ. Эсвэл хэдэн 10 хавцсын тавьчих чи одоо танилц чамд өгөхгүй гэж асуухгүй шүү дээ. Тэр өөрийгөө хамгаалах хэрэгтэй шүү дээ. Эсвэл одоо прокурор шүүхэн цагдаа мөрдөн байцагч нь нэг чигүүргээ буюу яллах талаа барьж хөдөлчихөд цагаатх талыг барихгүй бол эн чинь материал гаргаж өгөх хэрэг авахгүй бол яах вэ? Тэгээ шүүхтэр энэ хавцт хэргийн хүмжээнд л шүүх одоо шүүхурлаа хийн гэхээр тэгээ цугласан баримтнтэй хийхэр тэр хүн буруутай л болчих чинь. Тийм учраас шүүхтэр материалаа өгдөг юм хүртэл энэ төр хийх хэрэгтэй байхгүй юу? Ноцох чигүүргээ хэрэгжүүлээгүй тохиолдолд тэр одоо прокурор мөрдөгч чиг одоо яах хэрэгтэй бэ гэдгийг бид нар бас бодохгүй бол их сурулжаа заагаагүй гэрчүүдийн мэдүүлгээр шүүх рүү материал очоод байгаа гэдэг л энэ олон гүшүүлгэлээд байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг бол бид нар бас ингээд нэгэн сайн юмудаа харж шийдвэрлэх, эрүүгийн тэр кино шидэх үйл ажиллагаанд тусгах тал талын юмуд орсон байна. Өнгөл талын ч юм орсон, прокурор талын ч, мөрдөх байгууллагын талын ч, шүүх талын ч юмуд. Гэтэ энэ дээр энэ хүрээндээ таам гэд мэнийг судалж байгаа үзчээрэй гэсэн асуудал яригдаж байгаа. За хоёр дахь асуудлын хүрээнд бол хэрвээ энэ асуудлыг судлан үзье гэдэг л заалт байгаа юм. Тэр нөгөө хүүхдийн юутай холбоотой. Тэгээд судлан үзээд энийг судлан үзээ мэрэгжлийн үүднээс харахад нэг ийм юмнууд байна. Ингээд энийг яг гэвэл тэгэл тэр орхигдол явна гэж энэ дээр заавал тэрийг одоо хасаад яг энэ чинь бас юм бодож байгаа л оруулсан тогтоол шүү дээ. Хасаад яах вэ гэдэг ийм л зарчим байрсагт байгаа. Тэгээд энэгээр нь тэгээд гүшүүд минь дэмжиж явуулах зүгээр баха. Харин энэ дээр орсон нэгдүгээр цахим суурьтын нотлох баримтыг шүүх хурлын шинжилэн судлах асуудал. Цахим суурьтын нотлох баримтыг үнэлэх асуудлыг болсонгуулах гэдэг үл их чухал шүү. Шүүгчтэй ч амар. Их олон мянган хуудас юм уншаад ингээд сууж яхаар тэдийн тэд дээр юу байлээ гэдээ ганц товч дараа татаад харчдаг иймуд байвал шүүгчтэй ч амар байх болов уу гэдэг ийм бас нэг санал бас байгаа юм. Тэгээ та бүхэнд энэ тогтоолын төслийг бол дэмжиж байгаа. Тэгээ боловсруулсан ажлын хэсгийнхэнд баярлалаа. Ийм байна. Ер нь бол өнөөдөр байгаа хуулинд ялангуяа жишээл одоо өнгөлөгчд нартай холбоотой хуулиндээс бол энэ эрхцүүн статус юм нь бол тодорхойлогдсон байж байгаа шүү дээ. Тэгээ үүн дээр хууль хэрэгжихдээр асуудлууд гараад байна. Түүнээс их олон юм дээр өнөөдөр эрхцүүн манай тогтолцоо чинь бас нэлээд хөгжсөн энд яригдсан зөндөө асуудлууд чинь бас тусцсан байгаа шүү. Огт байхгүй хуульгүй орчин шиг бол биш. Харин хуулийг хэрэгжүүлэхдээ манай энэ хуулийн байгууллагууд маань нэг зүйлийг анхаарч явах хэрэгтэй. Одоо жишээл нэрээ процессын хуулийн дээр эрүүгийн иргэний процессын хуулийн дээр нэг зүйл ороог бол яг тэр хуулаа ингээл барил. Тэгтэл Монгол Улсын хууль тогтоомч чинь бүхэлдээ өөрө контекст дээр ойлгож тайлбарлах хэрэгтэй. Ялангуяа одоо төрийн зүгээс энэ асуудал дээр хуулийг тайлбарлахдаа өргөн харж цаад үндсэн хуулиасаа эхлээл энэний чинь зорилго агуулга нь эхнээсээ юу вэ? Хүнийг хамгаалахын төлөө зүс буруутгахын төлөө яваад байгаа юм биш. Тэр presumption of innocence гэдэг буруугийн зарчим чинь бүх хүнд үйлчлж байгаа. Хамгийн нэгдүгээр шүүгчд үйлчлж байгаа. Шүүгч өөрөө шийдвэрээ гаргах хүртлээ нөгөө хүнийг буруугүй л гэж итгэж явах хэрэгтэй. Тэгэхээр энэ өнцгөөсөө тайлбарлаад эхлэх юм бол одоо хоёр хууль зөрчилдөж байхад тэр хүний эрхийнхээ талд
өвөг нь тайлбарлаад хэрэглээд явчих хэвээр. Тэгээд амьдрал дээр тэхгүй байгаа л та. Тийм учраас бид нар одоо ингээд тогтоол оруулж ирээд илүү тодтоход явъя гээд энэ бол одоо илүү тодтох, наривчлах, боловсронгуй болох процесс явах гэж байна шүү дээ. Тэгээ энийг бол тэгэхээр цаашдаач бид 1000 наривчлах боловсруулаад цаад хандах, хандлах сэтгэлгээ чинь би энэ хүнийг хамгаалах талаас явах ёстой шүү гээд ялангуяа энэ төрийн байгууллагууд бол энийг харж авах ёстой. Тэгэхээр энэ өнцгөөс хуулаа тайлбарлаж явах тэр соёлыг бас хэвшүүлж сурах нь айгүй чухал байгаа шүү. Тэгэхгүй бол тэгэл өмгөөлөгчтэй чи ярихгүй яг хэргийн асуудал үүсэж байгаа тохиолдолд бол бараг тэр хариуцлагачаас илүү өмгөөлөгч тухайн хэрэг илүү статустай шүү. Ягд бол хариуцч байгаа хүн үг хэлэхгүй ч байх хэрэгтэй шүү. Өөрөө гэдгээ өмгөөлж чадахгүй гэдгийг систем мэдээд өмгөөлөгчт нь давуу эрхийг өгсөн байгаад ахад заавал өмгөөлөгчийн тойрч ягдгүй өмгөөлөгч нь олон юм яриад мэтгэлцээд ээж магадгүйгээд одоо хариуцлагачтай нь ажиллах гэдэг ч юм уу. Ингэж бол болохгүй. Цаад хандлын асуудал бол бас байгаа шүү. А энэ дээр нэг зүйл хэлмээр байна. Тэр үеийн хамгийн гүн чухал юм ярьсан. Би одон төвийн гүнд нэг зүйлийг хэлж байгаа. Арчсан намын гүшүүдтэй. Энэ хүнийг хил сэргээр хилмигдүүлсэн хүмүүсийг Монголын төр зүгээр үлдээсэн мөлий. 37 оны юм дээр. Өнөөдөр бид нар татвар төлөгчд 37 онд гарсан хэргийн хариуцлагыг өнөөдөр бид хүлээгээд хохирогчд нь юу одоо мөнгө төлөхөө ямар нэгэн байдлаар тэр хохирлыг барагдуулаад яваа. Хохирогчдын нь яагач хүү нэг удаа үлдээсэн бэлээ. За энэ бол түүх, энэ ардаа үлдээсэн юм. Одоо шинээр хууль оруулж ирэв. Энэ арчсан намх даандар дотроо ярьж байгаа. Хилмигдүүлсэн хүмүүс хариуцлага тооцдог бол. Хараа би эртэд гişүүд нь юу хуульчтай ярьжгаад нас барсан байсан ч тэр хүмүүс ч одоо ингээд баатрын тэмдэгтээ үр хүүхдээ нэг том баатар болоод яваад байгаа байхгүй. Хүн хилмигдүүлсэн бол нас барсан байсан ч асуудал нь нэлцүүлээ. Энэ хүн буруу шийдээд хүн хилмигдүүлчтэй гэдэг шийдвэр гаргах хэрэгтэй. Тэгэнгүүт тэгжэл нас барсан байхад хэрэг дууссан шүү дээ. Үгүй. Энэ цагатгалын комиссар ч нас барсан хүмүүсийг цагатгаад байгаа шүү дээ. Тэгвэл хил сэрэх хүнийг хилмигдүүлсэн хүнийг дараа ч гэсэн гаргаж түүхийн дүгнэлттэй үлдэн чинь түүхэнд хэрэгтэй, үр хүүхдэд хэрэгтэй юм баггүй. За тэгэхээр энийг санаачилж оруулж ирэх ёстой. Би одон төвийн гишүүнд бас санал болгосон байгаа. Энэ бол чухал заалт шүү. Ягагт бол энэ дээр би улс төржмөргүй байна. Хин хиндээ сургамжуулна. Энэ чинь хин хиндээ сургамжуулах байхгүй. За тэгээд энэ тогтоолын төсөл дээр тэр 4 сарын 15 гэдэг анхлын гишүүний зөв бахо энэ дээр ингээ хугацаа тавих хэрэгтэй.